Өчигдөр буюу 8 дугаар сарын 27-ны өдөр Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын төв цэг болох Сүхбаатарын талбай дээр Инхийн их наадам Монголд 2 дахь удаагаа маш амжилттай болж өндөрлөлөө. Уг наадамд манай урлаг соёлын оддоос Монгол улсын гаяч үүсгчин Сарантуя, Монгол улсын гаяч үүсгчин Ариуна, гурван охин хамтлагийнхан Мотив, BX, Fire зэрэг уран бүтээлчд харагдж байсан бол Солонгос улсын Төртлс, Бурайд улсын уран хамтлагууд бас тайзнаар уусан юм аа. Дараагийн зочноороо та бүхнийг Бурайд улсын за тэгэхээр та бүхний бас Монгол ажиллаж байгаагаар мэд нуран хамтыг уулзуулж байна. За уран хамтлагийнхд өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Данч гисэн баярын мэнд хүргэе. За тэгэхээр уран хамтгийн сэтгэлийг сонсмоор байна. Монголд ирсэн сэтгэл ямар байна? Энэхүү наадамд оролцож байгаа сэтгэл ямар байна? Адлишнэ. Супер адлишнэ. Тэгэхээр уран хамтлаг Монгол улсад ажиллажлаа. Тэгэхээр одоо энэхүү тайзан дээрээс ямар уран бүтээлтэй манай Монголын ард түмэнтэй уулзах гэж байна? Нин төрүүн юу гэж хэлмээр байна гэхэд өнөөдөр энд тоглолтод орж ирэхдээ бид нэр маш их баяртай байна. Тэгээд яг үнэнгийн хэлэх бол бидний хамтлаг бол саяхан бий болсон хамтлаг. Тэгээд дөнгөж уран бүтээл хийж эхэлж байгаа. Тэгээд энэ яг үнэнгийн хэлэх бол бидний анхны тайз гэж хийж болно. Анхны том тайз. Тэгээд өнөөдөр бидний тоглолтоо анхны дуунд Бурятар, миний Бурят нэртэй нөгөө дүүн орос хэлнээр Абишай орчуулах бол амлаарай, хайрлана гэж амлаарай. Тэгэхээр хамтынхан бас хоёр гишүүнээр хамтынхан талаар бас баг зэрэг танилцуулгыг манай өсөлт хөргүүлвэл би Иринчин нар Сэнэв гэр нэртэй би Узгакийн уруучи хургуул уруучи гүрдэн хорж байна уу тэгээд их дуухад уртай байв тэгээд мөн нөхөд удаарын Монгол иринхэ байхад их баяртай байна би Инхийн их наадмын би Саян Даршимаев би захан анги хаша дуулан би тэгээд энэ группор ороо гэж адуулан баяртай байна. За ингээд дараа дараа Монголд ирэхэд нь бас Монголын алтан тайзан дээрээс уулзъя. Тэгээд ярьсан төгсгөл манай үзэгчдэд хандаж одоо нэг сайхан мюзик таамч гэдэг юм уу гоё урайлаа дуусгач. Үзэгчдээ дараа уулзъя. Мюзик таам. Будь со мной.